Ерөнхийлөгч улсын хурлын дараах сайд нарын багцад эргэжил хэрхэн өөрчлөлт орсон мэдээллийг эхлээд хүргэе. За сайд нарын багц гэдэг бол тухайн жилд салбартаа зарцуулах мөнгө юм а. Ерөнхийлөгчийн хамгийн газар 2016 онд 3.7 тэрбум төгрөгийг зарцуулж байсан бол 2017 онд 4.5 тэрбум төгрөг зарцуулахаар байна. За харин улсын хурлын дараах 18.1 тэрбум байсан бол зардал нь 23.5 тэрбум болж нэмэгдчихэ. Ерөнхий сайдын хүмүүс айдл нэмэгдсэн өнгөрсөн онд 78.6 тэрбум төгрөг зарцуулсан бол 2017 онд 3.9 тэрбум төгрөг зарцуулахаар байна. Шадар сайдын хүмүүнл нэмэгдсэн байна. Өнгөрсөн онд 92.3 тэрбум төгрөг зарцуулсан бол ирэх жил 92.7 тэрбум төгрөг зарцуулахаар байна. За засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаах баг зэрэг буурсан байна. Өнгөрсөн онд 11.9 тэрбумыг зарцуулсан бол ирэх жил 11.5 тэрбум төгрөгийг зарцуулахаар байна. За тэгвэл байгаль орчин ногоо хөгжлийн сайдын багц нэмэгдсэн байна. Өнгөрсөн онд 42.1 тэрбум төгрөг зарцуулсан бол ирэх жил 49.2 тэрбум төгрөг зарцуулахаар байна. Гадаад хэргийн сайдынх эсрэгээр буурсан байна. Өнгөрсөн онд 73.7 тэрбум төгрөгийг зарцуулсан бол ирэх жил 56.3 тэрбум төгрөг зарцуулахаар байна. Сангийн сайдынх мөн буурсан байна. Өнгөрсөн жил сангийн сайд 3 их найд 122.8 тэрбумын багцтай байсан бол энэ жил 1 их найд 156.9 тэрбумаар багцсан батлагдахаар байна. За хууль зүйн дотоод хэргийн сайдынх 375.6 тэрбум байсан бол нэмэгдээд 385.1 тэрбум байхаар байна. За замтай хэр хөгжлийн сайдынх мөн нэмэгдсэн байна. Өнгөрсөн онд 9.2 тэрбум төгрөг зарцуулж байсан бол ирэх жил 9.5 тэрбум төгрөг зарцуулахаар байна. Батлан хамгаалагчийн сайдынх баг зэрэг харин буурсан байна. Өнгөрсөн онд 210.3 тэрбум төгрөг зарцуулсан бол ирэх жил 199.1 тэрбум төгрөг зарцуулахаар байна. За боловсрол шинжилгээ ухааны сайдын багц өнгөрсөн онд 1 их найд 218.3 тэрбум байсан бол ирэх жил 1.1 их найд байхаар байна. За хүнсүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын багц буурсан үзүүлэлттэй байна. Өнгөрсөн онд 125.9 тэрбум төгрөгийг зарцуулж байсан бол ирэх жил 106.7 тэрбум төгрөгийг зарцуулахаар байна. За харин хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдынх огцом нэмэгдсэн байна. Өнгөрсөн онд 710.4 тэрбум төгрөгийг зарцуулсан бол ирэх жил 1 их найд 18 сая төгрөгийг зарцуулахаар байна. За эрүүл мэндийн сайдынх мөн нэмэгдсэн байна. Өнгөрсөн жил 549.2 тэрбум төгрөгийг зарцуулж байсан бол энэ жил сайдын багцанд 574.3 тэрбум төгрөгөөр төлөвлөгдчээ. Эрчим хүчний сайдынх баг зэрэг буурсан байна. Өнгөрсөн онд 19.9 тэрбум төгрөгийн багцтай байсан бол ирэх жил багц нь 19.8 тэрбум төгрөг байхаар байна. За уул уурхай хүнд үйлдвэрийн сайдынх нэмэгдсэн үзүүлэлттэй байна. За өнгөрсөн жил 17.8 тэрбум төгрөгийг зарцуулж байсан бол ирэх жил 19.9 тэрбум төгрөгийг зарцуулахаар байна. За тэгвэл барилга хот байгуулалтын сайдынх өмнөх жилийнхтэй адил байна. 11.8 тэрбум төгрөгийг ирэх жил зарцуулахаар төлөвлөгдчээ. За эндээс харъвал гадаад хэрэг, сангийн яам, батлан хамгаалах, хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яамнаас бусад яамдуудын зардал өссөн байна. Үүний шалтгаанд улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дараах тайлбарыг өглөө. За зарим нэг зарлууд нэмэгдсэн үзүүлэлт яг урсгал зарлууд нэмэгдсэн юмнууд бол энэ салбарын сайдуудын юмдаар хамаарч байгаа. Энэ бол ерөнхийдөө та нар бүтцийн өөрчлөлт хийсэнтэй холбож бас ойлгорой. Ягаад гэвэл хуучин одоо 10 хэдэн яам байсныг сая цөөлөөд нөгөө 2 яам энэ төр нэгдсэнтэйгээ хуйлдуулаад аваад үзэх юм бол зарим нэг улсгар зардал мардал нь бол нэмэгдсэн талын юмнууд байгаа. Нэг хоёр дагарт нь бол хамгийн гол нэмэгдээд байгаа зүйл юу вэ гэхээр бол нөгөө 3 төсөвтэй явсан гэж. Үн докторжуулах хөтөлбөр. За тэгээд одоо нөгөө юу концесс, виксел энэ төргээд нэг юм баахан төсөв тусгаагүй хөрөнгөний хүүсвэрүүдийг аваачаад зарцуулаад явдсан шийдвэр гаргацсан. Энэ бүх юмнуудыг нэг төсөвтэй болгосноор бол зарим нэгэн салбарын сайд нарын одоо багцуудад байгаа төсвүүд бол нэмэгдсэн дүнтэй харагдж байгаа хаа. Яам дагантлын бүтцийн өөрчлөлттэй холбоотойгоор ихэнх сайдрын багц өссөн байгаа бол улсын төсөв дэх урсгал зардал нэмэгдчихэж гисэн төрийн албан хаагчдын цалингийн зардал нөлөөс юм а. Тодорхойлбол 2017 онд төрийн албан хаагчдын цалингийн зардал өнгөрсөн оны хоос 31 тэрбум төгрөг илүү зарцуулахаар 2017 оны төсөвт тусгагдсан юм а.